За шууд л үгээ хэлээ та энд хин даргаыг бас мэдэн л тэ. Одоо PR-а багсгараа да дарга минь. Яг ажиллаа хийгээрээ. Таныг харж байхдаа бол ерөөсө PR чин хитрхи их шүү. Тэгээ одоо эдийн засгийн байнгын хоронд бас харьяалагддаг юм аа. Тэгээд их хурлд бас ажиллаа тайлгнадаг шүү гэдгийг бас хэлий. Мэдээж одоо засгийн ажил байлгүй байх уу. Тэгээд их хурлд бас ажиллаа тайлгнадаг аа гэдгийг бас сайд болж байгаа хүн хуйлаа уншин үсттэй. Хитрхи бас одоо сошиалор болоод PR-аар ажиллаа явуулдаг асуудлыг бол одоо би ерөнхий сайдын үгнээ сонсч ирсэн. Ийм ажлуудыг бол олж хараад заслан зогсоно гэж. Тэгэд хитрхи их тийм байдалтай асуудал тандхлаар иргэд их олон хүлээлтүүд бий болдог. Тэгээ тэр хүлээлтэд давдгүй. Тэгэл одоо тэрийгэ давахгүйгээр л асуудлууд өндөө өсөж байгаа шүү дээ. Зүгээр утааны үед бол хэлэхэд бол ер нь бол гаргалгаа байхгүй гэж л ярьдаг байсан шүү саяхны хүртэл. Тэгээ үржих дарга бол одоо гаргалгааг бол гаргаад утааг арилгаж болно гэдгийг харуулсан. Тэгэхээр тэр ажлыг үргэлжлүүлэх хэрэгтэй. Тэгэл дуусгах хэрэгтэй байхгүй юу? Тэр одоо деталь болгон дээр нь ажлаа шалгах хэрэгтэй шүү дээ. Хаана н асуудал байна? Тэрийгэ шалгах хэрэгтэй. Тэгээ ажлаа дуусгах хэрэгтэй байхгүй юу? Тэгэл нэг цаасан дээр яриад цэжээд элдээл одоо янз янзын зүйл яриад байхгүй тэр гаргалгаа нь гарцсан байна, шийдэл нь бэлэн байна. Тэг 2-р жил болж байгаа газарт одоо техникийн шинжил байхгүй энэ тэргээд тэр бол одоо бас л илүүц байна шүү тэр. Байхгүй юм руу юм чихэд бол амархан. Тийм учраас танд одоо сануулж хэлэхэд бол засан гэдэг. Одоо ажлаа сайн хийгээрэй те. Тэгээд дуусгахаараа л гэж одоо хэлмээр байна. Ажлаа дуусгах гэдэг ганцхан утаанаас гадна одоо эн чинь байгаль орчныг хамгаалах зөндөө олон асуудлууд байгаа. Тэг өмнөх сай төрхөө бас гүрийгэл явдаг л байсан сайдуудын нэг шүү. Бас л одоо асуудлуудаа олон талаас нь хараад л явдаг л байсан хүмүүсийн нэг. Тэг одоо тэр хүний бас одоо хийсэн бүтээсэн ажлуудыг үргэлжлүүлээд явах нь зөв. Тэгээд одоо хамтран ажилланаа. Тантай бол хамтран ажиллана. Тэгээд одоо тэгэл одоо олон ажлуудын цаана гарна гэдэгт одоо итгэж байна. Тэгээд дахиад хэлье. PR-а багсах хэрэгтэй, амаа багсах хэрэгтэй, яриагаа багсах хэрэгтэй, ажлаа одоо сайжруулах хэрэгтэй гэж хэлье. Тэгээд санал хэллээ, баярлалаа.